За төсөөрөний мэдээлэлтэй холбоотойгоор Дандин сайтаас нэг бас асуулт асуумаар байна. Энэ төсөөрөний мэдээлэл болон ирж байгаа төсөв Монгол Улсын ирээдүйн нэг 5 жилийн үйл явцыг ингээд төлөвлөх гэж оролдож байгаа. Бид нэг алдаан дээрээс сургамж аваад тэр алдаагаа бас зөрөгтэй засчдаг баймир байна. Дандин сайтай. Бид 2007 онд стратегийн орд гэдэг нэр томьёо ашиглаад буруу хаалга татаад мухар удамж руу орцсон. Ер нь бол стратегийн бүтээгдэхүүнийхээ тухай одоо жоохон зөрөгтэй яриад энэ стратегийн орд гэдэг юмас болоод эдийн засгаар ямар үр дагавар гаргаад байгаа вэ гэхээр жоохон даацтай хөрөнгө оруулалт томтойгоор хариуцлагатай уул уурхай эрхлэх зорж байгаа том аж ахуй нэгжүүд дээр биднес бол үл ойлгох маш популизм, дарамт гэх олон зүйлийг бий болгочоод яг адилхан бүтээгдэхүүн гаргаж байгаа боловч жижиг ордууд дээр хариуцлагагүй уул уурхай татвар болон янз бүрийн зүйлээс зайлшдаг тийм дээрвийн маягийн бизнесийг өдөөцсөн. Тэгэхээр одоо энийг биднес нэг зөрөгтэй шийдээд энэ нэг стратегийн орд гэж баг дэлхийд байхгүй энэ нэр томьёонуудаа нэг болоод Монгол улсын хувьд стратегийн бүтээгдэхүүн гэж яг юу юм? Юу байх ёстой гэдэг нэг тодорхой гаргаж өгмөр байна. Тэгэх юм бол дараагийн төрийн оролцоогч гэсэн ярихад үзэгцтэй болох гэдэг байна. Тухайлбал уул уурхай бүтээгдэхүүн тэр дундаа стратегийн бүтээгдэхүүнээс бусад энэ бизнес эрхлэгчтэй татврын дарамтаас гаргамаар байна. Энэ засгийн газар нөөтийн 10%-ыг бус олголтыг 5% болгоё гэж санал гаргаж байгаа шиг байлаа. Яг одоо бизнес эрхэлж байгаа хүмүүст дээрх татврын дарамт болон энэ ачааллч бол хэтэрхий их байгаа, ажлын байр нэмж чадахгүй байгаа, эдийн засгийг тэлж чадахгүй байгаа. Тэгэхээр энэ нөөтөө 5% оруулах болдгүй мүү? Буцаа ололт нь 2% л байж байдсан байгааз бүр төр гишүүний болон бусад гишүүний санаачсан нэг хуулийн гацаал зогсоод байх юм. Засгийн газар энэ дээр нэг зөрөгтэй шийдвэр хийж болдгүй мүү? Төвшин гишүүн болон бусад гишүүний өргөн барьсан нийгмийн даатгалтай холбоотой, даатгалын шимтгэлтэй холбоотой бас асуудал байна. Яг үндсэндээ бизнес эрхлэгчдийг сөхрүүлж байгаа энэ хоёр юм чинь шүү дээ. Хувь хүнийх нь төлөх төлбөртэй холбоотой асуудлыг яаж шийдэх юм? Аж ахуй нэгжүүд одоо энэ дарамт дотор байх юм уу гэдэг дээр бас зөрөгтэй шийдэл гаргамаар байна. Гуравт нь ер нь бол шинэ ерөнхий сайд гэсэн хэлээлсэн. Хувийн хвшилтэд өрсөлддөг төрийн бизнес эрхэлдэг ийм төр өөрөө хувийн хвшилтэд өрсөлдөгч байдаг энийг зогсооно л гэж хэлсэн. Одоо энэ төрийн өмчит компаниуд тэр дундаа бизнес эрхлэгчдийн хийж чадж байгаа ажил дээр бөөн мөнгө хүн одоо үйл ажиллагаа ингээд овоолцсон байгаа. Энийг татан буулгаад эндээс За Дандин сайд хариулъя. За Тэмүүжин гишүүнтэй одоо 100-аас дээш хувийн хөв байдаг бол санал нэг байна. Улс орнууд стратегийн бүтээгдэхүүн гэж зарладаг Европын холбоо, Америкийн нэгдсэн улс, Бүгд Хятад ард улс гэх томоохон улс орнууд стратегийн бүтээгдэхүүнүүдэд зарлаж байгаа. Стратегийн бүтээгдэхүүн гэдэг зөвхөн газрын ховор элементийг тооцдоггүй. Тухайн улс орны эдийн засагт том хэмжээний хөв нэмэр оруулж байгаа бүтээгдэхүүнүүдээр нь зарлж явдаг. Манай улс стратегийн орд гэдэг одоо үндсэн хууль руугаа ингээ хийгээд тэрийгээ ингээд одоо бид нар гацаалтанд оруулсан. Яаж гацаалтанд оруулчихад байгаа вэ гэвэл стратегийн орд гэдэг нэр өгчхөөр одоо хайгуул судалгааны ажлыг хувийн хвшлүүд явуулж чадхаа байцсан айгаад. Жогон хайгуул судалгааны ажил хийгээд дараачийн оюу толгой 5 толгойг бий болгоно гэд явхаараа улс дээрэмч чинь 51% нь авчна, 34% нь авчна гэдэг айцтай байгаа учраас хайгуул судалгааныхаа тайланг өгөхөө болчиход байна. Ийм учраас том хэмжээний хөрөнгө оруулалт орж ирэхэ болчиход байгаа юм. Яг одоогийн байгаа байдлаараа бид нар харж чадвал одоогийн байгаа байдлаараа үргэлжлүүл биднэрт дараачийн оюу толгой 5 толгой гарч ирэхгүй. Яг тэгвэл компаниуд тайлангуудаа өгөхгүй гэсэн үг. Тэгэхээр энэ Тэмүүжин гишүүнтэй бол санал нэг байна. Ашигт малтмалын тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг удахгүй засгийн газраас оруулж ирнэ. Манай яам дээр бэлтгэлж байгаа олон нийтийн хилцүүлгийг удахгүй эхлүүлнэ. Энд стратегийн бүтээгдэхүүн гэдэг юм аа нэг ойлгомжтойгоор тодорхойлоод тэгээд том биетэл бол чамаас авна гэж одоо дайраад байхаасаа илүүтэй бүгдээрээ л байгалийн заягдмал нөөц ашиглаж байгаа учраас тэр заягдмал нөөцөөсөө баялагын сангийн тусгай амнаа тавья.
Ингэх юм бол том жижиггүй бүгдээрээ баялагын сангийн хувь нэмэр оруулагч болж хувирна. Одоо бол хууль юу байгаа гэхээр чи том биетэй учраас чамаас татвар илүү аавна, чи жижиг биетэй учраас чамаас татвар авахгүй гэдэг ийм л бодлого явж байгаа. Тэгэхээр одоо бол бид нэр том жижиггүй нэгэн тэнд байгалийн заягдмал нөөцөөсөө баялагын сангийн одоо амнаат авдаг болъё. Ингэх юм бол амнаатын хэмжээ буюу одоо баялагын сангийн хэмжээ хэд дахин том болно. Иннээсээ одоо ард иргэдээ шууд олгодгийн зохицуулт руу явъя гэдэг ийм л одоо концепцийг бид нар бариад явж байна. За жавхлан сайд нэмж хариулъя. Чист би хариулах. За төвжин шинэ асуулт хариулъя. За төвжин гишүүний зарчмын суур асуудал төр бол мэдээж бүгдээрээ санал нийлж байна. Ер нь дотрийн дарамтыг алуулах бууруулъя. Хамгийн оновчтой байдлаар явуулъя. За гэхдээ бид ямар хувилбараар ямар арга замаар явах вэ гэдэг энэ их зөв сонголтоо хийх хэрэгтэй. Нөгөө нүдийг нухаж жоод ингээс холчих вэ. За тэгэхээр энэ нөт төр бол ийм юм байгаа юм. 10-ыг 5 болгох уу эсвэл 2-ыг 5 болгох уу гэдэг дээр бид 2-ыг 5 болгоё. Гэхдээ прогрессив шинжтэй одоо сая төгрөг хүртэлх гэдэг ийм замаа сонгосон. За яагаад 10-ыг 5 болгоогүй вэ гэдэг дээр би нэг товчхон 3 үндэслэл хэлье. За нэгдүгээрт нөт бол өөрөө ийм регрессив шинжтэй ийм татвар байдаг. Өөрөөр хэлбэл сайн зэрэг гişүнэ би тэмүүлжин гişүнэ асуултанд хариулдаг. Нөтийн орлого 8 их найд болж ирж байгаа. За 10-ыг 5 болгочхоор шууд 4 их найд болно гэсэн үг. 4 их найд За жавхлан сайдын микрофоныг нэмж өгье. За тийм тэгэхээр энэ 4 их найд ингээд иргэдийн гар дээр үлдэхээр ерөөсөө нийт иргэдийн нөт бичүүлж байгаа иргэдийн 25% дээр 3 их найд нь очно. Нэг их найд нь 75% дээр очно. Тэгэхээр нөө орлогын тэгш бус байдлыг улам гааруулна гэсэн үг. За нэгдүгээр тайлбар нь. За хоёрдугаарт нөт маань өөрөө 8 их найд. За 30 их найдын 8 их найд гэдэг бол энэ аль хэдийн одоо төсвийн орлогын дархлаа болсон. Хамгийн доктортой орлого байдаг. За бид ковид үед хүнд үед нөтийн орлого нэмэгдэжсэн, төлгөө нь биелэгдэжсэн. Хамгийн доктортой орлого болж чаддаг. За ийм одоо бүтц болцсон байна. Тэгэхээр энэ орлогыг одоо бид одоо огцом бууруулах нь өөрөө энэ төсөв талд бол маш эрсдэлтэй, маш өртөгтэй үнэтэй гэсэн үг. За 3 дугаар И баримтан дээр жишээ нь буцаалт нь 2%, татвар нь өөрөө 5% болчоор нөгөө бүртгэлийн шинж чанар нь байхгүй болчихно. За нөгөө нэг И баримт бүртгүүлдэг хүмүүс чи бүр байхгүй болоод гэл. Арай хийж нөгөө нэг 48% дээр байсан Тэмүүлжин гишүүн нэмж тодруулъя. Жавхлан сайдын хэлж байгаа 3 үндэслэл яг төр дэвш иргэн ашигтай байж болох 3 үндэслэл багхгүй юу? Хамгийн доктортой төрийн орлого гэж. Эн чин иргэдийн халаасанд байгаа хамгийн найдвартай орлого нь багхгүй юу? Иргэдийн халаасанд тэр мөнгийг үлдээчих юм бол улс төрчийн төрийн гар харж, дээшээ харж биш амьдралаа өөртөө шийдэх гэж оролдсон шүү дээ. Хоёрт нь дахиад энэ нөөцтэй холбоотой асуудлыг чинь дагаад хүний мөнгийг аваад дарга гар дээрээ шажигнуулах юм уу? Эсвэл иргэд дараагийнхын бизнес рүү, хөрөнгө оруулалт руу, хүүхдийн боловсрол руу, эрүүл мэнд рүүгээ мөнгөө хийх юм уу гэдэг сонголт. Тэгээ бид нэг юм дарга тэдний өмнө сонгож явах хэрэгтэй гэдэг философиос салмаар байгаа. Иргэд бас сонголт хийх хэрэгтэй шүү дээ. Иргэд бас илүү хариуцлагатай тэр сонголтыг хийж чадна шүү дээ. Тийм учраас шударгаар ялгамжтай болж байгаа орлогыг бид засч өгнө гэж ингэж. За Тэмүүлжин гишүүн үг хэллээ тий. За асуултаа арай амжсангүй. За улсын хурлын гишүүн Отгон шарын Батнайрамдал